За тэгэхээр хуулийн төслийг дэмжиж байгаа. Уг нь бол засгийн газар 2-3 хууль тусдаа оруулж ирэх байсан юм байна гэж харж байна. Даатгалын сантай холбоотой хууляа тусна. Хугацаатай холбоотой хууляа тусна. Ингээд 3-4 юм бөөгнүүлээд ороод ирсэн болохоор тэр өнцгөөс нь ингээд эсрэг тэсрэг байр суурь илэрхийлээд байна л да. Мөнгө өгж болохгүй ээ. Гэлтэх юм. Одоо энэ засгийн газарт мөнгө өгж болохгүй ээ. Имийг нь үнгүү өгөө. Эрүүл мэндийн ажилтнуудынхаа цалин хөлсийг нэмээ. ФИСАР-ыг үнгүү явуулаа. Үнгүү юм энд байгаа мó. Энэ мөнгөгүй болчлоо. Эрүүл мэндийн даатгалын санд мөнгө нь байна аа. Даатгуулагчид ковидоор өвдчихөөд байна аа. Даатгуулсан юм чинь сангаасаа даатгалынхаа сангаас мөнгө авъя гэдэг ийм л юм орж ирж байна гэж би хараад байна шүү дээ. Тэгээд тэрийг нь хуульчлаад өгөх энэ цаг хугацаатаа уралдсан ийм юмн дээр юу завсарлага авах маах гэдэг асуудал ярьж болохгүй. Цаг хугацаатаа уралдаж байна. Орон нутагт энэ ард иргэд маш хүнд байдалд байна. Өнөөдөр Архангай аймагт 113 шин тохиолдол бүртгэгдсэн. Имээ авч чадахгүй байна. Имнийх нь хөрөлцөө хангамж муу байна. Тэгээ имнийх нь хөрөлцөө хангамж муугаа өдөрт 1-2 өдрийн нөөцөөр орон нутаг руу имээ татчихжээ шүү дээ. Энэ эрүүл мэндийн яамнаас нэг жоохон мөнгөний гаргаад. Тэгээ тэр им нь хөрөлцөхгүй болохоор иргэд аптек руу хандж байна. Энэ асуудлыг шийдэх гэж энэ даатгалын сангаас даатгуулагчийнх нь мөнгөний олгыг гэдэг хуулийн өөрчлөлт орж ирж байна гэж хараад байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг бол одоо ингээд мушгаад мэдээж энэ даатгалын сангаас олгож байгаа мөнгийг захиран зарцуулж байгаа асуудал дээр хяналт тавих, хариуцлага тооцох, үнэхээр алдаа дутагдал гарсан байвал хариуцлага тооцох асуудлууд нь дараа нь болно. Энэ асуудал болно. Үнэхээр хуулийн дээр ийм асуудал байгаа бол харин хуулийг оруулаад ирж байгаа нь сайн байна, цаг алдсан байж магадгүй. Эртхэн оруулж ирээд энэ даатгалынхаа сангийн асуудлыг зөвцөх ёстой байсан. Ингээд явах ёстой байсан ямиг явах ёстой ямиг одоо цаг алдалгүй бушуухан баталж өгөөд энэ орон нутагтх энэ нийт ард иргэдийн дунд байгаа халдвараа нэг бушуухан давах тал дээр ард иргэдийн халаас руу нэг баг шиг орох тал дээр ингээд шийдвэр гаргагч нар маань одоо анхаарч үзээч гэж ингэж хүсэж байна. Одоо энэ хуулийг нь бушуухан баталж өгмөр байна. А хугацааны хувьд тэр 12 сарын 31-ний энтер гэдгээ бол хил зэвсгээ шийдсний дараа ажлын хэсэг дээр шийдээд ямар хугацаанд хугацаагаа сунгах юм гэдэг юмаа бол ярьж болох хугацаа гарнаа гэдгийг хэлье. Тэгээд хуулийн төслийг болж өгвөл завсарлага энтер өгөхгүй. Завсарлага өгөх юм бол яг завсарлаад яах юм? Завсарлаад юу дээрдэх гээд байгаа юм? Ямар асуудал шийдэх гээд байгаа юм? Завсарлага өгвөл нэг ямар хугацаанд өгдөг энийг бол яаралтай гормороо явуулах нь зүг гэж би бодож байна. Үнэхээр бас бухимдж штэ наа чинь. Бид нар энэ ч ус төрчөөд байдаг. Мөнгө нь байгаад байдаг. Мөнгөний өөхгүй ингээд. За, Улсын хурлын гишүүн Цэдвэн Сэргэлэн үг хэлнэ.